Эрхэм та фитнес улаан дугуйг хэрэглээндээ авч давхар бэлэг хүртээрэй. Улаан дугуйг худалдан авснаар бэлгэнд 39,000 төгрөгийн hot shaper тураах өмд, 59,000 төгрөгийн цэлэлүүдний аппарат, нийтдээ 98,000 төгрөгийн үн бүхий хэрэгцээд барааг бэлэглэнэ. Улаан дугуйн бэлэгтэй худалдаа эхэллээ. Үзэгч та бидэнтэй хэдхэн хором хамт байснаар өөрийн эрүүл мэнд гоо сайхандаа хэрэгтэй үнэтэй зөвлөгөө мэдээллийг авах боломжтой юм а. Бид студидтэй нэгэн хүндтэй эрх хэмээг уриад байгаа. Атила клубын тамирчин, дугуй спортын мастер Эрдэнэбаатар ахыгаа студид ирсэн байгаа. А бидэн цаг зав гаргасанд баярлалаа. За тэгэхээр та бидний дунд байгаа энэ фитнес дугуй болвол манай тред телевизийн бас өндөр борлуулалттай хэрэглэгчдээс маш их талархал хүлээж идэг ийм арга бүтээгдэхүүн юм байгаамаа. За энэ бүтээгдэхүүнийг танилцуулахад таныг дахин урьж байгаа шалтгаан нь гэх юм бол манай хэрэглэгчдэд анх одоо дугуй худалдаж аваад жийхтэй би одоо энэ суудал хэсгээрээ маш их хөндүр болдог. За ядраад ингээ жийж чадахгүй байгаа ийм асуудлууд тулгарч байгаа учраас дугуйг одоо эхлэхдээ яаж одоо бие организмдаа зөв ачтай тустай байдлаар жийх вэ? Энэ талаар та зөвлөгөөг манай үзэгчдэд өгөхгүй юу? Одоо мэдгүй хүн бол буруу хийдэг. Энэ одоо өлмийн дээр хамгийн гол нь ингэж жийн. Өлмийн дээр. Бүтэн улаараа биш өлмийн дээрээ жийд юм уу? Тэгээ улаараа болохоор энэ давхаагаар болохоор буруу жийд өсдөг. Тэгээ ингээд дандаа энэ ааш нь татсан байна. Энэ чинь аяндаа энэ кэт чинь энэ дээр зуурлаж байгаа. Юм чи татаа тэгээ улам зуурлаж байгаа. Ингээд татаад жийгээд татаад жийгээд ингэж явна. 30 30 зүг ажиллах юм юу вэ? Өөх давхарга хүний энэ мах энэ бүх юм одоо хөсөр гардаг учраас энэ бүх багасах үндэслэл аюул их өндөр байдаг. Хамгийн бага хугацаанд суулаа гэхэд л 30 минут. 30 минутаас дээш хугацаагаар суунаа. Чин их байгаа хүн хэрвээ хичээлээхэд энэ гарны алга өвднө. Өгж хонго эдгээр чинь бүгдээр ингээд хөндөрлөөр өвдөнө. Өдөрт цаг гаргаад бүр тогтмол хугацаанд ингээд хичээлээ байх юм бол тэр хөндөр өвдөнд ороо арилна. Гарны барилгын өвдөн чинь 1, ингээд 2, ингээд 3, ингээд 4. Энэ бол ингэж байд. Ингээд тохоогоо ингээд тавь. Тэг мэрэгжлийн тамирчид ийм байдалтай. Мэргэжлийн тамирч угаас яг ийм байдалтай жин. А зүгээр жирийн үед бол ингээд дуугаа ингээд унаал. Аяндаа ингээд эргүүлээд байхаар ингээд за би ч одоо миний цаг болчлаа гэдэг үл хөлөө хамаагүй хаяж болохгүй хаюул гинтэн. Яг бол энэ юу чинь өөрөө зогсохгүй учраас ингээд аяндаа ингээд ягуурхан агуурхан ингээд явсаар байгаад энэ чинь аяндаа ингээд өөрөө юм чинь ингээд зогсно. Эхлээд ингэж байгаа ингээд суудлаасаа буулаа. За тэгээд ингээд хөлөө ингээд аваа тавигдаа. Тэгээд ингээд аваа. Эхлээд хөлөө мулталгүй юм биш үү? Хөлөө болохгүй. Энд тэндээ шүүдэндээ ч юм уу одоо энэ өвзөндөө ч юм уу жаахан гэмтэлтэй хүмүүс бол хөл гар нь жаахан богино урт богино ч байж болно. Тийм хүнд бол энэ яагаад гэвэл бүх юм хэмжээтэй учраас аюулгүй сайнаар нөлөөж организм сайжруулна. За одоо 66 нас насалж байна. Тэгэхээр чинь одоо би чинь 51 2 жил дуу онцлог би хамрын ханаач одоо тусч үзээгүй. Чиприц зүг одоо энэ мэндүг хэлгэж үзээгүй одоо мэдэхгүй. Улаан дугуйг худалдан авснаар бэлгэнд 39,000 төгрөгийн hot shaper тураах өмд, 59,000 төгрөгийн цэлэлүүдний аппарат, нийтдээ 98,000 төгрөгийн үн бүхий хэрэгцээд барааг бэлэглэнэ. Улаан дугуйн бэлэгтэй худалдаа эхэллээ. За үзэгч та бүхний хэзээний мэддэг болсон одоо фитнес дугуй нь бол 120 кг-ын даацтай ямар ч жин ихтэй хүн одоо жихэд доктор суурьшил даац сайтай гэдгээр их давуу талтай юм аа. За тэгээд электрон дэлгэцүүд самбартай энэ урд гарыг бол дээшээ доошоо болгочих болдог. За суудлаа өндөрсгөөд аль эсвэл нам болгоод та өөрийн биеийн одоо онцлогтой тааруулж бас болдгоор их онцлог юм байна. За энэ дөрөө хэсэг нь бол цэвэр ган төмрөөр хийгдсэн урдаа ийм үлмийн ордог бэхэлгээтэй. За урдаа бол ийм зориултын усны савтай одоо 8 төрлийн хөндрүүлэгч шатлал бүхий араатай байгаа. Та цаг завгүй учраас фитнес клубт очиж хичээлж амжихгүй байгаа бол гэрийн нөхцөлдөө энэхүү фитнес дугуйгаар одоо фитнесийн орчинг бүрдүүлэх боломжтой гэдгийг манай хамт олон зөвлөж байна. Эдлэгээ сайтай шинэ оны шин загварын энэхүү одоо фитнес дугуйг та захиалгахыг хүсэж байгаа бол манай эфирийн 77 77 90 90 дугаарт та өөрийн захиалгаа тэмдэглүүлээд эртээ хөрвүүлэн аваарай. Би бас таны тусламжтайгаар бас энэ дугуйг жийж үзье гэж бодоод байна. Би одоо бол бас спортлог байхыг хичээдэг хэрнээ бас цаг зав гаргадаггүй хүмүүсийн нэг байгаа. За энийг хий. За тэгэл эмэл дээр маа. За одоо ахаад нөгөө талаа хий. Аа зүгтээ тэгж. Бас техник байдаг. Техник байдаг. За эмэл барьж. За хоошоос. За тэгээд эмгээр жоо ингэ дүр дүр. Аа тийм. Аа за за. За, тэгээд за чи бол энэ чам эндээс л. Аа, эндээс үү? Аа, тэгээд Аа, за. их даандар биш жижиж. Аа, ийм Аа, байна. яаж вэ? Дуу чихэд бас хөнгөн их сайхан мэдрэмж төрж байна тий. Гоё шүү. Ингэж хийж А хөл рүү нэлийг ачаад Хөл рүү мэдрэмж. ачаад аа. Эрдэнэ хаа ер нь дугуун спортын тамирчид хамгийн өндөр насалдаг гэж үнэн үү? Ер нь өндөр насалдаг. Одоо жишээлбэл манай сая дугуйн дэлхийн аварт олон улсын хэмжээний бас бүрд орж ороод ирлээ. Тэр хүн бол гэж штэ 94 настай хүн байна. Биднүүдийг майлчих одоо жоохон хүүхдүүд 60 гарсан. Өө жоохон байна. 70-тай, 80-тай, 90-тай, 94-тэй. Энэ улсууд тэнд оролдож байна. Дугуй жийснээр одоо эрүүл мэнд гоо сайхан ямар өндөр ач холбогдолтой энэ талаар одоо өөрийнхөө ажил амьдралын туршлагаас үнэтэй зөвлөгөө хуваалцсан тань маш их баяртай байна. Миний хувьд ч гэсэн таныг дэрэгдээ зогсоож агаад бас дугуйг зөв жийж сурах техникийг эзэмсэндээ маш их баярлалаа. Тэгээд үзэгчид маань ч гэсэн өөрийн сонголтоо хийнэ хаа гэж найдаж байна. Та бүхэнд баярлалаа. За. Ой. Наад тэгвэл одоо 30 минутаас жишээ хачин болоо явчих шээ. Тэгээ одоо их хүс их тусдаг хүн бол одоо шалмалан дээр доор алчуур ноцтой байхгүй ёстой ёстой. Гойж шээ. Оо, ингэж 30 минут юм биш үү? Тэгдэг юм байна. Тэгэхгүй ингээс хатгаа ингэж юм яг дугуй онцгой юм байна шүү дээ. За, за баярлалаа. Энд чинь нарийн учир зүйтэй ид байд юм байна. Улаан дугуйг худалдан авснаар бэлгэнд 39 мянган төгрөгийн hot shaper тураах өмд, 59 мянган төгрөгийн цэлэлүүдний аппарат, нийтдээ 98 мянган төгрөгийн үн бүхий хэрэгцээд барааг бэлэглэнэ. Улаан дугуйн бэлэгтэй худалдаа эхэллээ.